Орой мэндэг үргэлжлүүлэгчтэй уучлалт төгтрүүлэг мэнд гэлж байна. Энэ удаагийн дугаарт. За чи тэгээд энэ ярьсан юмга одоо арч тавьж байгаа. Өчтөр мэдээг байх тавьсан юм. Тэр анучингийн үгүүд битий тавиарай. Та нар энэ бичиж байгаа юм биш үү гэсэн чинь үгүй гэж хэлсэн нь тавьдгийг лээ. Жагаан ахын энэ хаашсан гэдэг зүйлийн талаар асууй гэж бодоод байдаг. Яа ингээл нэг юм ядар шттэ. Гэндээ юм жижигхэн сахал ургуулсан. Амар тэнийг юм бидээ гэж яриад байгууд. Ахаа марччихтээ. Аа ер нь би чам нэг юм байла. Монголчууд их эцгийг амьд мэд байхад сахал ургуулж байгаа. Би нэрийг марчлаа л да. Нэг генерал хэл нэг хурандаа нэг хүнтэй ашигт малтны лиценз гэдэл. Мэдхгүй би тэн юм ерөөсө чамаас таньх утас. Наттад энэ юмар маргалдсан нэг ч юм байхгүй. Тэгвэл одоо өшөө илүү ажиллах хэрэгтэй юм уу гэж бодлоо. Яах вэ? Уг нь би ингэж бодож байна. Нэг хүн нэгдэх бас хэрэгтэй. Яагаад бүх химиг авах гэдэг нас нь өгөх юм бэ? Тэр хүний тэр эрдэнэлэг банк байсан. Тэр банкар банкны хатаа ажилласан гэдэг. Яагаад уул уурах юм бэ? Банк гаргаад арилжныхаа банктаа нийлээд мөнгө хүлдэг баг болгочихдог шүү дээ. Тийм учраас энэ нь явахгүй. Тийм зэрэгтэй илүү банк санхүүтэй ойрхон байгаа нь хэвчээ. Инфляцийг хиймлэр